Сайн байцгаана уу, манайхаан. За, тэгэхээр өнөөдрийнхөө бичлэгэн дээр бүгдээрээ school, та нарын мэддэг school boy runaway чинь бүр хэцүү difficulty-ийн хамгийн хэцүү болох challenge mode-ыг тоглох гэж байна. За, тэгээ шууд бүгдээрээ эхэлцгээе. Ахаа. За, ямар тач тэгээд бүгдээрээ эхэлнэ. За, бараг энэ тоглоом ч одоо part хэд дээр явж байгаа лээ, манайхаан? За, бараг нэлээн л part хэд дээр явж байгаа лээ. За, сайн санахгүй л биш, ямар тач 4 5 бол болсон байх манайхаан. За, энэ аймар гоё loot болон preset эдэр байна уу, guys? Preset гэхээр та нар мэднэ сте, guys, нөгөө гоё гоё random item-тай байхыг ер нь хэлнэ дээ. За за, энэ challenge mode болохоор, guys, айгүй хэцүү байх. Тэгээд дээрэс нь аймар харанхуй байна. Яана, юу ч гарсангүй энэ нэг хогийн кабинетээс нь. Яана. Юу ч гарсангүй. За, манайхаан. За, энэ ч бас хоосон. За, хоосон хоосон. За, ядаж л нэг алчуур л байна манайхаан, тий. Зарим хүмүүсийн random loot-эн дээр бүр баастай альчуур ч байхгүй байдаг, guys. За. Энэ эдрийг бүгдийг нь хэвэнд нь оруул, guys. За, guys, яана үхсэн. Яана. За, хичээлээ хийж л. За, яана. За, яана. Bathroom аймар болсон гэнэ. За, яана, зогсоорой гэнэ. Яана, guys. Яана, би гэрлийн унтраасан байгаа даа, guys. Яагаад гача мача гэдэг байна. За, нөгөөдөг чинь бүр яваад байна, guys. За, Гена, босоорой, манай жаал алга болцсон гэнэ. Алга болоогүй, нуугдаж байна. Ядаж ах дууг нь хаацсан байгаа даа. Генатыг мэйл рүү нь явуулна, guys. Андрев 2002. За, мэйл рүүгээ зайл. За. За, нөгөөдөг чинь утсаа шалгана гэнэ. Одоо бид нар яаж ч чадахгүй, guys. За. Бүгдээрээ Clothes Pawn гаргачих, guys. Clothes Pawn. За, одоо тэгээ намайг хэн ч яасан ч чадахгүй. За. За, одоо энэ ингээ надаас айч дутахгүй. What the fuck? Яагаад хаасан юм бол? За, аймар хурдан байгаа, guys, харсан уу? За, нөгөө манай найзуудыг хэн бэ л гэж юм да. Тэр хэн бэ? За, нөгөө cloth маань гарах нь уу, guys? Хүлээж бай. Бүгд тэр ямар ч item олж чадаагүй байна одоогоор. За, явах уу да. За, нөгөөдөг чинь за, guys, энэ айчлаа. Чи одоо уйл заа юу. Хээ. За, guys, одоо бүгдээрэнд нь хийж чадах яна энэ цонхыг авах бол clothes bounce орж иж магадгүй шүү, guys. За, бүгдээрээ бас юу хийнэ? За. За, insect spray гэх нөгөө юу вэ, guys? Цацдаг юм нэ, тэ. Мах хэдэр олно, guys. Орко гал тогоонд үснээрээ байж болно. За, 10 секунд шаавчна гэсэн үг те, guys. Токоонд ойлгоод. За. За, ингээд нөгөө хиншүүс сорогч нэг унтраачихсан, guys. За. За, энэ хоёр ч одоо юм байхгүй гэсэн үг, guys. Guys. За, юмыг гударсан, guys. Йой, what the fuck? 2015 он юм байна те, guys. Йоо, 10 жил болцсон тоглоом байна те. За, махаа авъя. За, ингээд гал тогоо бүр утаад болчихж байгаа. Энэ сенс мэнсийн за 4 2 4, guys. Бид нар цэнэглэгч хэрэгтэй болвол энэ код хэрэгтэй гэсэн үг шүү. За, бүгдээрээ нохоонд махаа өгчээ. За юм, нохоонд махаа өгчээ. Тэн дотор ямар нэгэн гоё зүйл байж магадгүй, guys. Тийм. За, бахар чимээгүй байгаарай. Flashlight болон нөгөө батарейг нь авч. За, бүгдээрээ гоё тактиктэй тоглож шүү, guys. За. За, битгий хэрлээрээ, чамд мах өгөх гэж ирж байгаа шүү. Над банзаа өгч өгөх шүү. Нөгөө cloth spawn хаана явж байгаа юм бол, guys? Тэнд явж байна, guys. За, үүдээ хаа. За, юу цонхоо халтаа тий. За. Пад харанхуй төхөө. За, энэ цогцжээ, guys, бүр ямар заваан юм тий. За, тэгээ үдэж байгаа хүн болгон тэгээд дэмжиж өгөөрэй, guys. Яа. Юу вэ? За, энэ Геннад чи нөгөө Клодоос айдгүй юм байна те, guys. Өө яг хаалга онгорхой авт. Йой. За, гэрлийн унтраа. За, одоо бүгдээрээ яах вэ гэхээр за бараг fake mail-ийн хичээл бүгдээрээ бараг цаатлын өрөөнд нь орохоор юм байна да, guys. За, алив. Алив. Ороорой. За, наад утсаагаас уцаа шалгаж байгаа хоогоор нь бүгдээрээ гяс нөгөө за нөгөө ч яах вэ, guys? Гяс илүүдлэн заяа. За. За, бүл болсон шүү, guys. Bye bye. Бид нар бүгдээрээ ламп болсон, guys. Аймар байна уу? За. Алив ярья л та. Okay. За, ямар ч бичсэн, guys. Яана. Oh shit. You didn't have to cut me off. Like we were nothing. I don't even need your love, but you treat me like a stranger and I feel so loved. No, you didn't have to stop so long. Held your friends connection, change your number. Guess I don't need that though. Now you're just somebody that I used to know. Now you're just somebody that I used to know. Now you're just somebody that I used to know. Өө, мэдэгдчихлээ штэ, guys, яана. Бүгдээрээ fake mail дээр баригдчихлаа. За, суран бүсдүүлчлээ, guys. За, дахиад бүгдээрээ нэг нахиж үзцгээе. Сүүлийн удаа. Бүгдээрээ хожино, guys. За. За, бүгдээрээ ялнаа, guys. Надад итэг, guys. Challenge бооц штэ. Хамгийн хэцүү мод болохоор бүгдээрээ за яж байгаарай. Энэ хавар ч одоо юм алга уу да. За, өрөөнөөс ямар нэгэн гоё лүүтлэн гэж байхгүй юу да, guys. Йой. Цагаас бараг Клодод ууцан дээр ах та, guys, тий. Клод спаунаа дуудчих. Клод spawn. Spawn. Клод spawn. За. Гоё гоё. За, бүгдээрээ хожино, guys. Wrong way again, you know. За. За, энэ хоёр чинь байхгүй юу? Okay. Өө, юу ч байхгүй хөөе. Энэ альчуурнаас өөр юу ч байхгүй юу? Ямар үдцэн те, guys. Ямар үдцэн. За, энд батарей байгаа. Ямар заваан 0 мөл угаагач. Яач юу? Юу вэ? Өө, нөгөөдөх чи айчихсан, guys. Юу ч байхгүй. Юу ч байхгүй байгаа юм те бүр. Ямар аймар тэнэг юм бэ, guys. Ямар азгүй байна бүгдээрээ. За, юм олдоно гэж найдъя. Яна юм хагарсан, guys. Аа, за, shit shit. Thomas, guys, ёй. Аа, shit. Юу ч олдохгүй байна. Аа, за, тэгээд бараг жиж юм шиг дээ. Энийг ховдгоо. За, нойрны юм болсон guys. Энэ бол болж байгаа юм нойрны юм, окей. Нойрны эмтэй болсон guys. Нойрны эм бол хөргөгчин дотор байсан байна. За, бүгдээрээс нохойноос юм авна. Энэ амир нэр юм байхгүй. Юу ч авахгүй. Окей. За. За, Cloth Spawn-тайгаа гэс гаръя. Бид нарыг Cloth Spawn хамгаалж байгаа guys. За, энд тийм банз байна. Энийг аваад хийжээ дөө. Өө shit, яагаад болохгүй юм болоо. За. Нохойнд нойрны юм өгж болох юм болоо болохгүй юу? За, наад юугаа өгч. Энэ чи яадаг гэлээ guys? Hammer гэж байна өө. Hammer, hammer. За, чи hammer аар чи яадаг лээ guys? За, бүгдээрээ энэ тэнэг юм нэг гэрлийн унтраагаад за тэгээд нөгөө тэнэг forward гэд нөгөө тэнэгтээд байгаа көлөгт нөө өөрийг нь унтуулчин заяа guys. За, мэйлийн бичээ явуулч өөртөө чатлана гэсэн үг. За. За, тэгэхээр бүгдээрээ гяс нойрны юм өгнөө. Нойрны юм өгнөө guys, харж. Одоо унт заяа. Одоо унт. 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 Тэнэг минь унт. Одоо бид бүгдээрээ чадчихсан guys. Бүгдээрээ чадчихсан. Одоо бүгдээрээ хүснээр байж болно гэсэн үг. Нойрны эм бол энэ тоглоомны маш хэрэгтэй зүйл guys. За, юу нү сая юу ч бараг хаймар яана. Өө, бүгдээрээ гэрлийн асаачихсан байх та. Үгүй штэ. Тэ guys. Гэрлийн асаагаагүй дээ. Яана. Яана guys. Йоо. За жаа гэхдээ нойрны юм уугаад унтчвал зүгээр байна. Гол нь. За, Микки дээр ямар сонсогдож байна guys? За, унтаарай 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 унтаарай, яагаад намайг хайгаад байгаа юм бэ? Би угаасаа байхгүй штэ. Гэнэ тэгвэл юм. Мэйл рүү танилуул. За. Алив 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 алив. Тэч нөгөө өрөөнд утсаараа ямар ч ярьж гин guys. Юу гэж гин guys? Хичээл. За, куб дүрс дэлгэмэл өнцөг. Тэгснээ жижиг куб шоол юм шиг дээ баг. Шоо. Математик юм баг та. Дэвтэр мэвтэр авахгүй энэ чинь ном байна guys. Бүгдээрээ унтуулчмаар байна за. Хэсэг хугацааны дараа тэгээд унтахаар нь уулзацгаая guys. Oh my God! Wow! За, унтаад өгчлөө guys. Ямар гоё юм бэ? За, тэрэгээс дүүтэлцгээе. Go. Ялнаа. Гэрлийн асаа унтаад өгсөн тэнэг гөлөг. Ямар нэгэн хоолны нэд. За, гол нь унтаад өгсөн guys. Гол нь унтаад өгсөн штэ. Хэзээ сэрэх юм болоо гол нь. Окей. Шорнинг унтцсан. Машины дэлгүүртээ олцсон. За, одоо босонгууд наач одоо гайхлах та тий. За. Бид нар чадсан guys. Яана сэрцэн сэрцэн тэнэг Геннади чинь Яана guys, ийм хурдан сэрдэг байсан үү? Бид нар яаж нөгөө өрөөнөөс нь хурдан явсан бэ те guys? За. Ээ чадахгүй наадах чинь. Ээ баяртай. Энэ бүр ухаан алдсан байна guys. За. Онгойлго. За. Бид нарт bulb хэрэгтэй, guys. За, окей. Бүгдээрээ guys гялзан алив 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 алив. Like болон subscribe, guys. Окей. Тэр юу вэ? А, нөгөө clothes spawn, guys. За, над руу дайрлаа хөөе. Ээ, зугтаарай, guys. Ээ, мэдсэн мэдсэн мэдсэн. Ээ, машинаас гоё мах авч юм аа. Яана яана яана, бүгдээрээ баригдчихлаа штэ. За угаасаа бүгдээрээ уул нэг хожигч байсан. За, тэгээ дараагийн бичлэгээр уулзлаа. Түр зүг. Bye, guys. Promise you.